За, бүгдэнд нь энэ орой мэнд хүргэе. За, өнөөдөр бас амралтын өдөр та бүхэндээ яг одоо Филиппин улсын Себу хотоос дахин бас ээлжит live буюу тав дахь live аа та бүхэндээ хүргэж байна. За, энэхүү live дээрээ та бүхэндээ онцлож дуулгахаар бас мэдээлэл бас маш их байгаа. Онцлож дуулгах мэдээллийн маань хамгийн эхний мэдээлэл бол 3D академи сургуулийн англи хэлний сургууль дээр маш том хямдрал зарлчихсан байгаа. Энэхүү хямдрал маань бас Монгол улсын оюутнуудад бас зарлагдсан маш том хямдрал байгаа учраас та бүхэндээ бас ээлжид live уудаа хямдралын талаар бас мэдээллүүдээ бас дэлгэрэнгүй та бүхэндээ хүргээд явж байгаа юм шүү. За, та бүхэн маань яг одоо бас миний энэхүү live тай хамт байгаад, за би live бол нэг 30 гаруй минут бас хийнэ. Энэхүү 30 гаруй минут та бүхэн маань яг одоо миний live тай маань хамт байгаад comment хэсэгтээ та бүхэн маань өөр хэрэгтэй бүх төрлийн мэдээллүүдээ, за мөн хямдралын талаар мэдээллүүдээ та бүхэн маань яг одоо дэлгэрэнгүйгээс надаас асуугаад явах бас боломжтой байгаа юм шүү. За, энэхүү live маань бол миний тав дахь Филиппин улсын Себу хотоос хийж байгаа live байгаа. За, та бүхэн маань энэхүү live тай маань хамт байгаад энэ 30 гаруй минутын хугацаанд та бүхэн маань live маань share лээд, за мөн өөрт хэрэгтэй бүх төрлийн мэдээллүүдээрээ та бүхэн маань яг одоо аваад явах боломжтой юм шүү. За, та бүхэндээ бол 7 хоног тутмын 3 өдөр та бүхэндээ live аа хүргэж байгаа. 2 дахь, 4 дахь болон бэм гарагт та бүхэн маань өөрийнхөө ээлжид live аа 3 дахь академи англи хэлний сургуулийн талаар мэдээллүүдээ та бүхэндээ хүргээд бас явж байгаа юм шүү. За. Би бас гарчгаас арай өгч амжаагүй байгаа. Гарчгийнхаа талаар мэдээллүүдээ та бүхэндээ яг одоо өгөөд өөрийнхөө сургуулийнхаа хямдралын талаар та бүхэндээ үргэлжлүүлээд өгөөд явна. This is actually the first ever Build Your Business event of Kenya 2023. This is a fresh approval as a team leader. So, congratulations to all of you and of course to our За, 3 дахь темийн талаар бол та бүхэндээ дэлгэрэнгүй мэдээлэл өгье. Яг одоо шууд хямдралынхаа талаар мэдээлэл рүү бас оръё. За, манай сургууль маань яг одоо 9 сарын 16-наас 12 сарын 31 хүртэл маш том хямдралыг зарлчихсан байгаа. 1369 доллараар та бүхэн маань нэг сарын хугацаатай манай сургууль дээр аялангаа, амрангаа бас суралцах боломжтой хөтөлбөрийг та бүхэндээ нэг сарын хугацаанд та бүхэн энэхүү мөнгөөр сурах боломжтой байсан бол нэг сарын хугацаатай 999 доллараар та бүхэн маань аялангаа, амрангаа суралцах боломжтой энэхүү хөтөлбөрийг та бүхэн маань авах боломжтой болсон байгаа учраас та бүхэндээ энэхүү том хямдралынхаа талаар мэдээллийг яг одоо та бүхэндээ хүргэе. За, та бүхэн маань яг одоо сонирхож байвал ямар төрлийн хүмүүс явах гэж байгаа, хэдэн сарын хугацаатай бас суралцахыг хүсэж байгаа гэдгээс шалтгаалаад та бүхэн маань бүх төрлийн мэдээллүүдийг яг одоо comment хэсгээр асуугаад явах боломжтой шүү. А мөн миний live ыг дууссаны дараа та бүхэн маань миний бас хувийн аккаунтуудаар холбогдоод өөрт хэрэгтэй бүх төрлийн мэдээллүүдээ та бүхэн маань асуугаад явах боломжтой. За, хямдралын хувьд 3 D академи англи хэлний сургуулийн хямдралын хувьд бол 1369 доллароос хямдраад бараг 370 доллар хямдраад 999 доллар болоод хямдарчихсан байгаа. За, Монгол мөнгөөр бодох юм бол бараг сая төгрөг байгаа. Сая төгрөгийг та бүхэн маань маш том хямдралаар та бүхэн маань нэг сарын хугацаатай, за мөн хэдэн сарын хугацаатай та бүхэн маань сурах боломжтой. А манай сургууль дээр бол хамгийн доод тал нь та бүхэн маань 7 хоногийн хугацаатай сурч болно. 2 7 хоног, 3 7 хоног, 1 сар гээд хамгийн дээд нь нэг жилийн хугацаатай та бүхэн маань сураад аялангаа, амрангаа суралцах боломжтой болсон байгаа шүү. За, аяллын хөтөлбөр маань та бүхэн маань ажлын өдрүүдэд маш эрчимтэйгээр англи хэлнийхээ сургалтандаа та бүхэн маань хамрагдчихаад амралтын өдрүүдэд буюу бэм нэм гаригдаа сургуулиас зохион байгуулагдсан арга хэмжээнд оролцож мөн бас Филиппиний маш үзэсгэлэнтэй арлуудаар та бүхэн маань аялах боломжтой. За, мөн түүхийн дурсгалт газруудаар аялах боломжтой энэхүү хөтөлбөрт та бүхэн маань хамрагдаад нэг сарын 999 доллараар маш хямд төлбөртэйгээр та бүхэн маань сурах боломжтой. Та бүхэн бүх насны хүмүүст бас нээлттэй байгаа учраас та бүхэн маань энэхүү хөтөлбөрийг сонгож бас суралцаж за мөн аялангаа амрахыг бас хүсэж байгаа бол та бүхэн маань манай бас Масс Академитай холбогдож, за миний бас хувийн аккаунтд буюу за live ынхаа бас гарчиг хэсэгтээ бас би өөрийнхөө хувийн аккаунтуудыг бас өгчихсөн байгаа. Тийм учраас та бүхэн ч гэсэн бас өөрт хэрэгтэй мэдээллүүдийг бас авахыг хүсэж байвал миний бас аккаунтуудаар хувийн аккаунт. холбогдоод мэдээлэл авч болно. А мөн Монгол дахь МАС академитай холбогдоод та бүхэн мэдээлэл аваад очиж уулзахыг хүсэж байгаа бол МАС академийн бас офис маань төв офис бол Баруун дөрвөн замын Гранд Плазагийн 9 давхарт 901 тоотод байрлаж байгаа юм шүү. За, миний хувьд бол Филиппин улсын Себу хотын 3D академи сургууль дээр бас суралцаж байгаа. За, мөн Монгол дахь төлөөлөгч нь болоод ажиллаж байгаа. За, мөн суралцангаа ажиллаж байгаа учраас та бүхэндээ бас сургуулийнхаа талаар мэдээллүүдийг бас дэлгэрэнгүйгээр өгнө. За, мөн надтай холбогдоод та бүхэн маань бүх төрлийн мэдээллүүдээ дэлгэрэнгүйгээр авах боломжтой шүү. За, очих газраа өөрсдөө сонгож болох уу гэсэн байна. Болно. За, манай МАС Академи маань Филиппин улсын 5 хотын 20 гаруй сургуулиудтай хамтарч ажиллаж байгаа. За, та бүхэн маань энэхүү 20 гаруй сургуулиудад бас суралцах боломжтой. Сургуулиуд маань өөр өөр газарт байрладаг, өөр өөр хотуудад бас байрлаж байгаа. За, та бүхэн маань арлын бас сургууль буюу далайн эргийн сургуульд суралцахыг хүсэж байгаа бол CPILS, Genus, Google English гэсэн маш олон сургуулиудад суралцах бас боломжтой байгаа. Эсвэл та бүхэн маань нам жим ууланд байрлалтай, за, маш үзэсгэлэнтэй газрыг харангаа та бүхэн маань бас суралцаж болно. За, мөн бизнесийн төв буюу хотын төвд байрласан сургуулиудад та бүхэн сурах боломжтой. Сургуулиудаа та бүхэн маань өөрсдөө сонгох боломжтой учраас та бүхэнд бүх сургуулиудын үүд хаалга нээлттэй байгаа. За, та бүхэн маань манай сургуулиудын төлөөлөгч нартай холбогдож бас мэдээллүүдийг өөрийнхөө бас сургуулийнхаа талаар бас авахыг хүсэж байгаа бол Mass Academy цэг гэсэн манай веб сайтаараас ороод та бүхэн маань бүх сургуулиудын талаар мэдээлэл, 20 гаруй сургуулийн талаар бүх мэдээллүүд байгаа. Зураг байгаа, видео байгаа, за, бичлэг байгаа, танилцуулсан бас текст хэлбэрээр танилцуулсан сургуулиудын танилцуулгууд байгаа. За, мөн та бүхэн маань энэхүү бас Монгол төлөөлөгч нартай нь холбогдоод бас өөрийн хаягуудаар нь бас холбогдож авахыг бас хүсэж байгаа бол гадаад төлөөлөгч гэсэн цэс рүү ороод та бүхэн маань мэдээллүүд аваад явах боломжтой юм шүү. За, миний хувьд бол та бүхэндээ Филиппин улсын Себу хотын Лахуг хотын 3D Academy гэсэн англи хэлний сургуулийн талаар мэдээлэл өгнө. Энэхүү сургууль дээр миний хувьд бол Монгол төлөөлөгч болоод энэхүү сургуулийнхаа үйл ажиллагааны талаар, за мөн сургуулийнхаа дотоод журмын талаар, за мөн суралцах, за сургалтын хөтөлбөрийн талаар та бүхэндээ хүргээ явна. Яг одоо миний ээлжит live маань бол маш том хямдралын талаар явж байгаа юм шүү. Хямдралтай холбоотой мэдээллүүдийг, манай сургуультай холбоотой мэдээллүүдээ та бүхэн маань яг одоо коммент хэсгээс асуугаад явах бас боломжтой. За, хямдралын талаар мэдээлэл бол хямдрал маань 9 сарын 16-наас 12 сарын 31 хүртэл үргэлжлэх хүрж байгаа учраас та бүхэн маань бас суралцах бас хугацаагаа сонгоод энэхүү хямдралд бас хамрагдаад буюу 1369 доллароор нэг сарын хугацаатай суралцах боломжтой байсан бол та бүхэн маань маш том хямдралаар 999 доллароор бас нэг сарын хугацаатай манай сургуульд суралцах боломжтой болсон байгаа. За, энэхүү хямдрал нь бол манай Монгол улсын оюутнуудад зарлагдсан байгаа учраас та бүхэн маань бүх төлбөрт 999 долларт маань бүх төлбөрүүд нь багтчихсан байгаа. За, бүртгэлийн хураамж буюу элсэлтийн хураамж маань багтсан. За, сургалтын төлбөр буюу за өдөрт та бүхэн маань 7 цагийн хичээлийг авч болох боломжтой. За мөн өдөрт 4 цагийн та бүхэн маань ганцаарчилсан хичээлийг аваад 3 цаг нь групп хичээл буюу за танаас гадна 4-өөс 6 оюутантай хамт байгаа та бүхэн маань групп хичээлийг аваад буюу за ганцаарчилсан хичээл нь 4 цаг, а мөн групп хичээл нь 3 цаг гээд нийлээд өдөрт та бүхэн маань 7 цагийн хичээлийн бас хөтөлбөр авч болно. За, энэхүү төлбөрт маань бас оюутны дотор байрны төлбөр буюу өрөөндөө та бүхэн маань дөрвөлөө байрлах болно. А за мөн өглөө, өдөр, оройн хоол буюу 3 хоолыг та бүхэн маань 7 хоногийн туршид авах боломжтой. За, энэ сургууль дээр маань бас ресторан буюу сургуулийн ресторан маань та бүхэндээ 3 хоолоор, өдөрт 3 хоолоор үйлчилдэг. Та бүхэн маань 3 хоолоо буфет хоолоор үйлчлэх учраас өдөрт та бүхэн маань хэдий хэр хэмжээтэйгээр идэхээс та бүхэн маань өөрсдөө сонгоод идэх боломжтой байгаа шүү. Тэгээ мөн та бүхэн маань сургууль дээр хоол идэхдээ та бүхэнд бас харшилдаг зүйл, за мөн идэх боломжгүй, идэх дургүй хоол хүнсний зүйлүүд байдаг бол та бүхэн маань бас тогооч нартаа хэлээд бас тэрхүү талын бүтээгдэхүүнээ оруулахгүйгээр та бүхэн маань бас хоолнуудаа сонгох бас боломжтой учраас та бүхэн маань. Өдөрт 3 цагийн бас 3 хоолыг аваад та бүхэн маань авах боломжтой. За мөн төлбөрт маань нисэхэн онгоцноос тосох үйлчилгээ орсон байгаа. Монголоос ирсэн бүх оюутнуудаа би миний хувьд буюу 3D академи сургууль дээр ирсэн бүх оюутнуудаа миний хувьд би хариуцж байгаа. Тийм учраас та бүхэн маань онгоцноос тосох үйлчилгээгээс миний хувьд хийх учраас та бүхэн маань манай сургууль дээр ирээд суралцахаар болсон тохиолдолд онгоцноос тосох үйлчилгээнээс эхлүүлээд сургууль дээр бас хэрэгтэй зүйл гарвал та бүхэндээ бас тэр зүйлээр нь туслаад явах боломжтой юм шүү. За, комментууд манаас орж ирсээр байгаа юм байна. За, хэдий хугацаатай хямдрал нь явагдаж байгаа вэ гэсэн байна. Хямдралын хувьд бол 9 сарын 16-наас эхлээд 12 сарын 31 хүртэл хүрэх байгаа шүү. Тийм учраас та бүхэн маань маш эрт захиалгаа өгөөд хямдралд нь хамрагдах боломжтой. Хамгийн гол нь маш том хямдрал зарлагдсан байгаа учраас оюутнууд маань маш ихээр ирэхийг хүсэж байгаа. Тийм учраас та бүхэн маань эртхэн бүртгүүлэхгүй бол бас сургууль дээр маань маш олон бас гадаад улсаас ирдэг. Япон, Солонгос, Таиланд, Тайван, Хятад ер нь бол их их талдаа Азийн орнуудаас маш ихээр ирдэг. Тийм учраас та бүхэн маань энэхүү хямдралд хамрагдахыг хүсэж байгаа бол эртхэн сар 2 сарын хугацаанаас та бүхэн маань өмнө нас холбогдоод бүртгэлээ хийлгээд амжаад та бүхэн маань захиалгаа өгөх юм бол ор маань бас хүрэлцэх тохиолдол бас гардаг байгаа. Хамгийн гол нь ор хүрэлцэхгүй, за багш нар маань хүрэлцэхгүй бас тохиолдол бас гардаг байгаа учраас та бүхэн маань энэ зүйл дээр анхаараад бас манайтай холбогдоорой гэж хүсье. Дотуур байр нь сургуулиас хэр зайтай байрладаг вэ гэсэн байна. За, зарим сургуулиуд маань дотуур байр нь өөр газар байрладаг. За, хэдэн минутын хувьд алхаж очдог. За, мөн 5-аас 10 минутын хугацаатай очиж явдаг байдаг бол манай сургууль маань хоёр дормитори буюу хоёр кампустай. Хоёр кампус дотроо хоёуланд нь дотуур байр нь байрладаг. За, эхний бас кампус дээр дотуур байр байрлахаас гадна за мөн оюутнууд маань энэхүү бас кампус дээр суралцдаг байгаа. За, дараагийн кампус маань бол яг гараад зам гараад манай бас хоёр дахь кампус байрладаг учраас маш ойр ойрхон та бүхэн маань хичээлээ үзэхийн тулд гадагшаага явахгүй сургууль дотроо кампус дотроо та бүхэн маань шууд хичээллээд явдаг учраас та бүхэн маань дотуур байрнаасаа болон сургуулиасаа гарах ер нь бол асуудалгүй гэсэн үг. Тэгэхээр та бүхэн маань сургууль маань одоо дөрвөн давхартай, хоёр кампус маань хоёулаа дөрвөн давхартай. Аа тэгээд та бүхэн маань 3 4 давхартай оюутны дотуур байрандаа байрлахаас гадна хоёр давхар болон гурван давхартаа та бүхэн маань хичээлийнхээ хөтөлбөрт хамрагдаад за хичээлдээ суугаад явах боломжтой. За мөн хичээлийн өрөө болон офисын өрөөнүүд маань хоёр болон гурван давхартаас байрлаж байгаа. Тийм учраас та бүхэн маань сургуулиасаа гарахгүй байж болдог байгаа шүү. За, халуун ногоо ихтэй юу гэсэн байна. Халуун ногооны хувьд бол халуун хоолндоо бол халуун ногоо бараг хийдэггүй. Тийм учраас та бүхэн маань өөрөө бас халуун ногоо идэхийг хүсдэг хүмүүс бол халуун ногоотой хоол авч болдог. За, халуун ногоотой хоол идэж чаддаггүй юм харшилтай. Миний хувьд бас халуун ногооны харшилтай байгаа. Тийм учраас бас би тогооч нартаа хэлээд халуун ногоогүй хоолыг бас авдаг учраас бас та бүхэн маань хоолны хувьд санаа зовох зүйлгүй. За, бас маш олон хүмүүс бас асуудаг байгаа. А далайн оронд байрлаж байгаа юм чинь ер нь ихэнх хоолны хоол хүнсний хувьд далайн хоол байдаг гэдэг зүйлийг та бүхэн маань хаяарай, хасаарай. Энэхүү хувьд энэхүү сургууль маань бас та бүхэн маань боломжит хоолуудыг та бүхэн маань ямар хоол идэхийг хүсэж байна гэдгээс шалтгаалаад та бүхэн маань өөрийн хоолоо бас сонгоод буфет хоолноосоо сонгоод бас авах боломжтой шүү. За, сая орж ирлээ, нийт төлбөр дөрөвдүгээр курсын оюутан болох уу гэсэн байна. За, дөрөвдүгээр курсын оюутан бол болох байгаа. За, та хэдий хугацаанд суралцмаар байна? За, хамгийн доод талдаа манай Филиппин улсын Себу хотын Лахуго дүүрэгт байрладаг 3D академи сургууль англи хэлний сургууль маань хамгийн доод талдаа 7 хоногийн хугацаатай сурах боломжтой. Мөн 2 7 хоног, 3 7 хоног, сарын хугацаатай хамгийн дээд нь 1 жилийн хугацаатай та бүхэн маань англи хэлээ эрчимжүүлсэн байдлаар сурах боломжтой шүү. За, төлбөрийн хувьд бол 1369 доллараар нэг сарын хугацаатай та бүхэн маань бүх төлбөр нь ороод суралцах боломжтой байсан бол 9 сарын 16-наас эхлээд 12 сарын 31 хүртэл та бүхэн маань суралцах төлбөр нь маш том хямдрал зарлаад 999 доллар болоо хямдарчихсан байгаа. За, доллар хямдарсан дүн нь бол 370 доллар хямдарчихсан. Монгол мөнгөөр бодохоор бараг. сая төгрөг бас хямдарчихсан байгаа учраас та бүхэн маань энэхүү хугацаанд нь амжиж бидэнтэй бас холбогдоод бүртгэлээ хийлгээд манай 3D академийн сургууль дээр суралцаад та бүхэнд бас хэрэгтэй зүйлээр нь туслаад миний хувьд бол 3D академи сургууль дээрээ Монгол дахь төлөөлөгч нь болоод ажиллаж байгаа. За мөн өдөрт бас миний хувьд бол 6 цагийн хичээлийг аваад бас мөн суралцаад явж байгаа. За, өөрт хэрэгтэй мэдээллүүдээ та бүхэн маань яг одоо коммент хэсгээр асуугаад явах боломжтой байгаа. За, мөн live маань дууссаны дараа та бүхэн маань надтай өөрийн миний хувийн аккаунтуудаар холбогдож орж ирээд, за манай сургуулийн бас байгууллагын байгууламжийг та бүхэн маань хараад дотоод зохион байгуулалт, за мөн бүх төрлийн мэдээллүүдээ та бүхэн маань видео болон видео call хэлбэрээр залгаа та бүхэн маань надтай яриад асууж лавлах боломжтой. За мөн мессеж хэлбэрээр та бүхэн маань чат бичээд бүх талаар нь асууж лавлах боломжтой шүү. За, өөрийн хувийн хаягаа бол би live-ийнхаа гарчиг хэсэгт өгчихсөн байгаа. А Facebook-оор холбогдохыг хүсэж байгаа бол та бүхэн маань ЦЦ аялгуу гэсэн Монгол кирилл үсгээр бичээд минь надтай холбогдож болно. За, Skype хаягаар минь холбогдохыг хүсэж байгаа бол та бүхэн маань Пүрэв Цэрэн Penny гэдэг англиар буюу англиар галиглаад бичээд та бүхэн маань Skype хаягаар маань холбогдож болно. За мөн Монголд байгаа бол та бүхэн маань манай Монгол дахь офис бол төв офис дээр та бүхэн маань очиод асууж лавлаж болно. Төв офис маань Баруун дөрвөн замын Гранд Плазагийн 9 давхарт 901 тоотод байрлаж байгаа. За, утасны дугаар нь бол 70 07 88 88 99 11 65 55 1919 гэсэн утсуудаар холбогдоод та бүхэн маань мэдээллүүд аваад очиж уулзах боломжтой шүү. 10 сараар явах боломжтой юу гэсэн байна. Явж болно. Бололгүй яг уу та бүхэн маань хамгийн дээд нэг жилийн хугацаатай явах боломжтой учраас 10 сарын хугацаатай явах боломжтой байгаа шүү. Тийм учраас та бүхэн манаас хямдралтай далимдаад бас холбогдоод явах юм бол хямд зардлаар манай дээр ирээд сурах боломжтой байгаа. А сургууль манаас маш том хямдрал зарлчихсан байгаа учраас та бүхэндээ зориулаад энэхүү live аа бас хүргэж байгаа юм шүү. Тийм учраас та бүхэн маань live тай маань холбоотой, манай сургуультай холбоотой хямдралын талаар мэдээллүүдээ яг одоо асууж болно. Live маань дууссаны дараа асуугаад явах боломжтой. За, миний хувьд бол live аа дуусгасныхаа дараа та бүхэнтэйгээ манай коммент хэсгээр буюу live аар маань холбогдож асуусан бүх хэрэглэгчтэйгээ холбогдоод би мэдээллүүдээ дахиад хүргээ явна. За мөн та бүхэн маань холбогдоод утсаар яриа, чат бичээд асууж лавлах боломжтой. За, утас Монгол дахь офисын маань утас бол 70 7 88 88 70 7 88 88 99 11 65 55 мөн 1919 гэсэн утсуудаар холбогдоод та бүхэн маань мэдээллүүд авч болно. За, төлбөр хэд вэ гэсэн байна. За, манай сургуулийн хувьд аялангаа амрах боломжтой хөтөлбөр, суралцах боломжтой хөтөлбөрт маань та бүхэн маань хамрагдах бол нэг сарын хугацаанд 1369 доллароор та бүхэн маань суралцах боломжтой байсан. А харин 9 сарын 16-наас эхлүүлээд та бүхэн маань 12 сарын 31 хүртэл 999 доллароор нэг сарын хугацаатай суралцах боломжтой болсон байгаа шүү. Тийм учраас та бүхэн маань энэ хямдралт маань хамрагдахыг хүсэж байгаа бол та бүхэн маань манайтай холбогдоорой. За мөн надтай холбогдоод мэдээллүүд аваад манай сургууль дээр ирээд суралцах боломжтой шүү. За, 999 долларт маань бас ороогүй төлбөрүүд гэж байгаа. За, яагаад гэвэл Филиппин улсад сурахад нэмэлт зардал гэж явдаг. Төрөөс болон улсаас авах ёстой гэсэн заавал төлөх ёстой гэсэн зардлууд байдаг. Үүнд маань бол гадаад оюутны зөвшөөрөл гээд улсдаа төлдөг байгаа. Улсад төлөх төлбөр маань та бүхэн маань 130 доллар төлдөг байгаа шүү. 130 доллар төлнө. За мөн оюутны байрны барьцаа төлбөр 50 долларыг өгдөг. Гэхдээ та бүхэн маань 50 доллар өгснийхаа дараа суралцаж дууссныхаа дараа Монгол руугаа буцахдаа гэр лүүгээ буцахдаа 50 доллараа буцаагаад авдаг. За, сар тутам та бүхэн маань тогны төлбөр 20 долларыг төлдөг байгаа. За, энэхүү төлбөр маань нэмэгдэнэ. За мөн та бүхэн маань онгоцны тиз буюу хоёр талын нислэгийн тиз маань нэмэгддэг байгаа. Тийм учраас Монголоос нисэхээр бол та бүхэн маань 2 саяас 3 саяын хооронд буюу тэр улирлаас тэр өдрөөс шалтгаалаад авиа компаниудаас шалтгаалаад төлбөрүүд нь өөр өөр байдаг байгаа. Тийм учраас та бүхэн маань энэхүү төлбөр дээрээ 999 доллар дээрээ нэмэх төлбөр маань гадаад оюутны зөвшөөрөл, за мөн оюутны дотуур байрны барьцаа. Гэхдээ барьцаагаа та бүхэн маань 50 доллараа явахдаа буцаагаад авна. За мөн сар тутам тогны төлбөр 20 доллар нэмж төлнө. За мөн хоёр талынхаа нислэгийн тийзийг та бүхэн маань төлдөг байгаа юм шүү. За, мессежүүд маань ирсэн байх шүү. Яг одоо мессеж би бичих, яг одоо мэдээллээ мессежээр явуулах боломжгүй байгаа учраас та бүхэн маань live аа би яг одоо 15 минутын дараа дуусгана. Тэгээд та бүхэндээ 15 минутын дараа дуусгаад дахиад холбогдъё. За, 3D академи сургуулийнхаа сургалтын хөтөлбөрийн талаар та бүхэндээ дуулгая. За, миний энэ дуулгаж байгаа бас хямдралын хөтөлбөрт маань аялал болон сургалтын хөтөлбөр бас энэхүү хөтөлбөрт хамрагдсан байгаа. За, дараагийн өөр өөр хөтөлбөрүүд гэж байгаа. Ерөнхий англи хэл буюу ESL гэсэн хөтөлбөр байгаа. За, мөн шалгалтанд бэлдэх хөтөлбөр гэж байдаг байгаа. Энэхүү курс буюу энэхүү шалгалтанд бэлдэх курсэд маань TOEIC, TOEFL, IELTS зэрэг шалгалтанд өгөхөөр бэлдэж байгаа оюутнууд маань хамрагдах боломжтой курс байгаа. За, 3D Академийн шалгалтанд бэлтгэгчдийн курс сурч байгаа оюутнуудад хичээл зааж байгаа ихэнх багш нар маань TESOL зэргийн бас багш нар маш ур чадвартай, заах арга барилын хувьд маш өндөр багш нар байгаа учраас та бүхэн маань санаа зовох зүйлгүй. TOEIC, TOEFL, IELTS-ийн зэрэгээр та бүхэн маань шалгалтанд бэлдэж байгаа бол манай сургуультай холбогдож болно шүү. За, TOEIC-ийн оноо дунджаар бол 800-аас 990 оноотой. За, IELTS-ийн оноо нь бол багш нар нь 6.5-аас 9 хүртэл. За, мөн TOEFL оноо дунджаар 100-аас 110 хооронд байдаг маш өндөр зэрэгтэй багш нар маань бас бүгд та бүхэндээ хичээллүүд ороод явж байгаа учраас та бүхэндээ маш том зөвлөгөө, за мөн сургалтын талаар мэдээллүүдээ та бүхэндээ өгөөд явна. За, маш сургуулийн хувьд бол яг бизнесийн төвд байгаа. За, мөн төв байрлалтай буюу манай монголоор ярих юм бол Улаанбаатар хотын Сүхбаатарын талбайтай маш ойролцоо байрлалтай гэсэн зүйлээр бас явдаг байгаа учраас та бүхэн маань бүх зүйлийг нэг долоос авах боломжтой юм шүү. За, энэхүү Филиппин улсын энэхүү манай Лахог дүүрэгт маань бол бүх брэндүүд, бүх маш том том алдартай брэндүүд, хувцснууд, за мөн түргэн хоолны сүлжээ газар буюу McDonald's, Jollibee зэрэг бүх төрлийн бас бүх маш том брэндүүд нэг дор бас байгаа учраас та бүхэн маань манай сургууль дээр ирснээр нэг газраас бүх зүйлийг худалдан авах хийх боломжтой. За, сургуулийн бас баруун талд нь бас McDonald's болон Jollibee байдаг. За, McDonald та бүхэн маань бас McDonald's дотор ороод манай сургуулийн фитнесээрээс үнэ төлбөргүй үйлчлүүлэх боломжтой. Манайх бас та бүхэн маань 7 хоногт 6 өдөр нь фитнесээр үнэ төлбөргүйгээр үйлчлүүлэх боломжтой байдаг. За, мөн 7 хоногийн нэг өдөр нь бас үнэ төлбөргүйгээр бассейнд та бүхэн орж болно. А мөн хоёр дахь new campus дээр хамгийн дээд талын буюу дөрвөн давхрын хамгийн дээд талд нь бас сагсан бөмбөгийн талбай байдаг. Та бүхэн маань бас суралцангаа, аялангаа чөлөөт цагаа бас үр бүтээлтэйгээрээс өнгөрүүлэх бас боломжтой шүү. За, дараагийн хөтөлбөр бол хүүхэд болон эцэг эхийн хөтөлбөр байгаа. Та бүхэн маань хүүхдтэйгээ ирээд, хүүхдүүд маань ээж аавтайгаа ирээд суралцах боломжтой. Ээж аавууд нь тусдаа сураад, хүүхдүүд нь тусдаа сураад явах боломжтой. За, мөн хагас Спарта хөтөлбөр байгаа. Хагас Спарта хөтөлбөр маань яадаг вэ гэвэл маш чанга буюу 18-аас доош насны хүүхдүүд бас суралцахад бас илүү сайн. Яагаад гэвэл Спарта хөтөлбөр маань өдөрт маш шахуу хичээлийг ордог. За, мөн бас маш чанга бас хичээллүүдээ за мөн сургуулийн хувьд бол маш чанга байгаа. Та бүхэн маань сургуульд маань ирсэн тохиолдолд 24 цагийн харуул хамгаалттай. За, мөн бүх үйлчилгээг нэг доороос авах боломжтой бизнесийн төв байрладаг учраас та бүхэн маань бүх зүйлийг нэг доороос авах боломжтой. Сургуулиасаа гарахгүйгээр та бүхэн маань суралцах бас боломжтой байдаг байгаа шүү. За, мөн хөтөлбөрт маань англи хэл фитнес хөтөлбөр гэж байдаг. Та бүхэн маань 4 цагийн ганцаарчилсан хичээлийг аваад, за нэг цаг нь групп хичээл буюу ерөнхий групп хичээл аваад, 2 цаг нь хувийн дасгалжуулагчтай фитнесийн хичээлээ та бүхэн авч болдог. Биеийн за 2 цагийн хувийн дасгалжуулагчтай хамт та бүхэн маань фитнесээр хичээлэнгээ суралцах боломжтой байдаг байгаа. За, мөн эрүүл мэндийн англи хэлний хөтөлбөр Филиппин улсад суралцангаа ажиллах хөтөлбөр гэж байна. За, мөн дадлагын хөтөлбөр буюу манай сургууль маань практик дээр тулгуурлан англи хэлийг за заадгаараа бас бусад сургуулиудаас давуу тал болж өгдөг байгаа. За, live маань 12 минутын дараа дуусна шүү. Тэгэхээр та бүхэндээ мэдээллүүдээ хүргэе. Тийм учраас би яг одоо ирж байгаа чат болон мессежүүднээс яг одоо хариулах боломжгүй байна. Асуух зүйлээ бол та бүхэн маань комментээр асуугаад явахаас боломжтой байгаа шүү. За, миний хувьд бол энэхүү Филиппин улсад ирээд 20 дахь хоногоо хонож байгаа. За, мөн 3 дахь ахтын сургууль дээрээ Монгол дахь төлөөлөгч хийхээс гадна өдөрт би 6 цагийн хичээлийг авдаг. За, 3 цагийн ганцаарчилсан хичээл, 3 цагийн групп хичээлийг авдаг. Та бүхэн маань ганцаарч групп хичээл дээр ойлгохгүй байгаа зүйлүүдээ ганцаарчилсан хичээлийнхээ багш наруудаасаа та бүхэн маань асууж лавлах боломжтой байдаг байгаа. За, аялангаа амрангаа суралцах боломжтой энэхүү хөтөлбөрт хамрагдахыг хүсвэл та бүхэн маань хөтөлбөр маань өдөр болгон бүртгэж байгаа. За, хөтөлбөр бүртгэх хөтөлбөрт маань та бүхэн маань аялангаа амрангаа сурах боломжтой гэсэн энэ хөтөлбөрөөр суралцахыг хүсэж байгаа бол та бүхэн маань манай Mass Academy-тай холбогдоорой. За, мөн надтай буюу за миний хувийн аккаунтуудаар холбогдоод та бүхэн маань бүх төрлийн мэдээллүүдээ асуугаад явах боломжтой. А яг одоо энэ live-ынхаа гарчиг хэсэгт би бас өөрийнхөө хувийн аккаунтуудыг өгчихсөн байгаа учраас та бүхэн маань бүх төрлийн мэдээллүүдээ асуугаад явах боломжтой шүү. За, хичээл нь хэдэн өдөр ороод хэдэн өдөр амардаг вэ гэсэн маань. Хичээлийн хувьд 7 хоногийн 5 өдөр та бүхэн маань маш эрчимтэйгээр хичээллүүдээ хамгийн доод за 4 цагаас хамгийн дээд нь 9 цагийн хугацаатай та бүхэн маань хөтөлбөрүүдээ цагийн хичээлүүдээ авахаас гадна хагас бүтэн өдрөө та бүхэн маань амардаг. Бэм нэм гарагтаа та бүхэн маань аялангаа амрангаа суралцах боломжтой шүү. Сургуулиуд цаанаасаа бас хөтөлбөр зохион байгуулчихсан. За, мөн та бүхэн маань сургуулийн хөтөлбөртөө хамрагдахаас гадна аяллаар явах. За, энэхүү 1369 доллароос нэг сарын хугацаатай та бүхэн маань суралцах боломжтой байсан бол маш том хямдрал зарлаад 999 доллар болоод хямдарчихсан. Энэ хөтөлбөртөө та бүхэн маань хамрагдсанаар бэм нэм гарагтаа сургуулийнхаа арга хэмжээнд оролцохоос гадна бас Филиппин улсын Себу хотын за мөн бусад хотуудаар та бүхэн маань аялангаа за маш үзэсгэлэнтэй арлаар та бүхэн маань аялангаа суралцах боломжтой. Зуныхаа амралтаар Азийн диваажин халуун орны үзэсгэлэн Себу арлаар аялангаа суралцах боломжийг Mass Academy болон 3 дахь академи сургууль маань англи хэлний сургууль та бүхэндээ олгож байгаа юм шүү. Тийм учраас та бүхэн маань бүх төрлийн мэдээллүүдээ яг одоо live-аас маань асууж лавлах коммент хэсгээрээ та бүхэн маань асуухаас гадна live маань дууссаны дараа надтай холбогдоод хувийн аккаунтуудаар маань холбогдоод мэдээллүүдээ асуугаад явах боломжтой шүү. За, яг одоо Филиппин улсын талаар та бүхэндээ бас баахан ч гэсэн мэдээлэл өгье. За, монголчууд болоо Филиппин улс руу нэг сарын хугацаатай визгүй зочдог орн байгаа. За, нэг сарын хугацаатай зочих гэж байгаа, суралцахыг хүсэж байгаа бас та бүхэн маань нэг сарын хугацаанд бол визний хураамж төлөхгүйгээр сурч болно. За, хоёр дахь сараас эхлүүлээд та бүхэн маань сургуульдаа төлбөрөө өгөөд суралцах боломжтой байгаа. За, Филиппин улс маань цаг агаарын хувьд бол өдөрт дунджаар 26-аас 28 градус байдаг. За, жилийн хоёр улиралтай, нойтон бөгөөд хуурай гэсэн хоёр улиралтай. Яг одоо бол 6 сарын 16 сараас 11 сарын хүртэл нойтон улирал нь явж байгаа. За, яг одоо яг нойтон улирал нь явж байгаа. Гэхдээ байнга бороо ороод байдаггүй. За, бахан ч бага ороод за мөн маш хурдан бас нар гарчдаг учраас та бүхэн бас байнга бас бороо ороод байдаг бол биш байгаа шүү. Өдөр шөнөгүй бороо ордоггүй гэсэн үг. За, Филиппин улс маань бол Монголоос хамгийн ойр оршдог англи хэлээр ярьдаг орн байгаа. За, яагаад гэвэл маш олон жилийн хугацаанд бас англи улсын колони байсан орн. Тэгээд тийм учраас хэлнээсээ гадна англи хэл маань хоёр дахь хэл нь болоод явдаг байгаа. Тийм учраас та бүхэн маань Филиппин улсын бүх үндэстэн, бүх хотынхон хүмүүс нь англи хэлээр ярьдаг. Ихэнх буюу 90 гаруй хувь нь бүгд англи хэлээр ярьдаг учраас та бүхэн маань бүх газар зочсон, бүх газар явсан англи хэлээр чөлөөтэй ярих боломжтой байгаа шүү. Бүх хүмүүс нь англи хэлээр ярьдаг. За, мөн харуул хамгаалалт маш өндөр зэрэгтэй. Хамгийн гол нь Себу аралд маань, Себу хот маань бизнесийн төв учраас бүх зүйлүүд нь маш дэг журамтай, харуул хамгаалалттай бас хүмүүсийн хувьд буюу за амьдардаг хүмүүсийн хувьд бол маш найрсаг хүмүүс байдаг. Миний хувьд бас ирээд бас гайхсан. Орсон бас байгууллага болон орсон бас газрууд бүх дэлгүүрүүд нь бүгд хамгаалагчтай. За, мөн хамгаалагч нар маань бүгд хаалгыг онгойлгож өгдөг. Тийм учраас бас маш найрсаг бүх хүмүүс нь та бүхэн маань манай энэхүү сургууль дээр ирж суралцсанаар. 7 хоногийн туршид та бүхэн маань хувцас угаах үйлчилгээг та хоёр удаа үнэ төлбөргүйгээр хувцас угаалгах боломжтой. За, оюутны дотуур байраа та бүхэн маань бас 7 хоногийн туршид хоёр удаа цэвэрлүүлэх боломжтой. Та бүхэн маань өдөрт бас бүх бусад зүйлд санаа зовохгүйгээр зөвхөн хичээлдээ бас та бүхэн маань төвлөрөөд суралцах боломжийг, бүх боломжийг манай 3D академи англи хэлний сургуулийн зүгээс та бүхэнд олгочихсон байгаа учраас манай сургууль дээр ирээд суралцаарай. За, хамт бас суралцангаа та бүхэнд бүх хэрэгтэй мэдээллээр, бүх зүйлээр нь туслахад миний хувьд бол бэлэн байгаа шүү. За, манай цагаас өөр байдгүй. Цагийн хувьд зөрүү байдаг байгаа. Яг одоо 7 цаг 23 минут болж байна. Монгол улсад маань яг адилхан цаг болж байгаа шүү. Тийм учраас бас цагийн зөрүү гарна. А зарим хүмүүс маань цагийн зөрүү гарахгүй бол яана гэж бас боддог. Тийм учраас цагийн зөрүү бол гарахгүй. Тийм учраас та бүхэн маань санаа зовох зүйлгүй байгаа шүү. За, хамгийн сүүлд нь маш том хямдралын талаар та бүхэндээ дахиад дуулгаад live аа дуусгая. За, хямдралын хувьд Монгол улсын оюутнуудад, бүх оюутнуудад зарлчихсан байгаа. За, хямдрал үргэлжлэх хугацаа нь бол 9 сарын 16-наас эхлээд 12 сарын 31 хүртэл үргэлжлэнэ. Маш том хямдрал маань 1 сарын хугацаатай буюу та бүхэн маань 1369 доллараар 1 сарын хугацаатай англи хэлний сургуульд маань суралцах боломжтой байсан бол 1 сарын хугацаатай 999 доллараар та бүхэн маань англи хэлний сургалтанд хамрагдах боломжтой. 370 доллар хямдарчихсан, Монгол мөнгөөр бараг 1 сая төгрөг бас хямдарчихсан байгаа учраас та бүхэн маань энэ хугацаанд бас амжиж холбогдож орж ирээд, за мөн манай Масс Академитай холбогдоод, за миний хувийн аккаунтуудаар холбогдоод та бүхэн маань бүртгэлээ илгээд, за манай сургуулийн талаар бүр дэлгэрэнгүй мэдээллүүд авах болно. За, 999 долларт маань ямар зүйлүүд багтсан бэ гэвэл бүх төлбөрүүд маань багтчихсан байгаа. Сургуулиас авах бүх төлбөрүүд багтсан гэсэн үг. А бүртгэлийн хураамж бүр элсэлтийн хураамж багтсан. Сургалтын төлбөр буюу за өдөрт та бүхэн маань 7 цагийн хичээлийг авна. За, 4 цаг нь ганцаарчилсан хичээл, 3 цаг нь групп хичээл буюу 4-6 оюутантай хамт та бүхэн маань групп хичээлийг орно. За мөн оюутны дотуур байрандаа та бүхэн дөрвүүлээ байрлана. Өглөө өдөр 3 хоолтой. За, буфет хоол учраас та бүхэн маань хэр хэмжээгээ хэр тийм хэмжээгээр идэхийг хүсэж байна. Тэр хэмжээгээр та бүхэн маань идэж болно. 7 хоногийн туршид өдөрт та бүхэн 3 хоолоо авна. За мөн нисэх онгоцноос зогсох үйлчилгээ орчихсон байгаа. За мөн 7 хоногт 2 удаа өрөөний цэвэрлэгээ үйлчилгээ, за мөн хувцас угаах үйлчилгээг үнэ төлбөргүйгээр авна. Тийм учраас та бүхэн маань энэхүү хөтөлбөрт хамрагдахыг хүсвэл Масс академи болон надтай холбогдож авч болно. За тэгээд та бүхэн маань ажлын өдрүүдэд буюу та нэгдээс тав дахь өдөр хүртэл та бүхэн маань эрчимтэйгээр, маш эрчимтэйгээр англи хэлнийхээ хичээлд суугаад бие нэм гарагтаа аялангаа амрах боломжтой энэхүү хөтөлбөрт хамрагдах боломжтой шүү. За, 999 долларт маань хамрагдаагүй бас төлбөр гэж байгаа. Заавал авах ёстой гэсэн төлбөр гэж байдаг. Филиппин улсад суралцаж байгаа оюутан болгоноос авдаг буюу гадаад оюутны зөвшөөрөл 130 доллар нэмэгддэг. За мөн дотуур байрны барьцаа буюу 50 доллар байгаа. А 50 доллараа та бүхэн маань буцаад буцахдаа 50 доллароо сургуулиасаа буцаан эргүүлж авдаг. За мөн тогны төлбөр та бүхэн маань сар тутам 20 долларыг өгдөг байгаа. За мөн энэ дээр та бүхэн маань хоёр талын нислэгийн тийз буюу Монголоос ирэх гэж байгаа бол та бүхэн маань 2 саяас 3 саяын хооронд хоёр талын нислэгийн тийзээ авна. Яагаад гэвэл бас компани болон авиа компаниас нь, за мөн улирлаас нь, тэр өдрөөс нь шалтгаалаад нислэгийн тийз маань өөр өөр үнэтэй байдаг байгаа шүү. За ингээд та бүхэндээ Филиппин улсын Себу хотын Махуг Лахуг хотын 3D академи гээд англи хэлний сургуулийн талаар маш том хямдрал буюу сургалтын хямдралын талаар мэдээлэл өглөө. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн маань авахыг хүсвэл манай Масс академи буюу Монгол дахь Гранд Плазагийн Баруун дөрвөн замын Гранд Плазагийн 9 давхарт 901 тоотойд очиод та бүхэн маань манай сургууль болон бусад бүх 5 хотын 20 гаруй сургуулиудын талаар мэдээллүүд авч болно. За мөн та бүхэн маань веб сайтаар буюу Mass Academy цэг мн гэсэн веб сайтаар ороод манай 20 гаруй сургуулиудын талаар, за мөн төлөөлөгч нартай холбогдоод мэдээллүүд авч болно. Төлөөлөгч нартай холбогдохыг хүсвэл гадаад оюутан гэсэн, одоо гадаад төлөөлөгч гэсэн цэс рүү ороод та бүхэн маань бүх төлөөлөгч нартай холбогдоод мэдээлэл авч болно. За мөн live маань дууссаны дараа та бүхэн маань миний хувийн аккаунт буюу гарчиг хэсэгтээ би өөрийнхөө хувийн аккаунтуудаар биччихсэн байгаа. Гарчиг дээр гарчигт байгаа хувийн аккаунтуудаар холбогдоод та бүхэн маань мэдээллүүд авч болно. За, өнөөдрийнхөө live ыг бас дуусгая. За, та бүхэн маань дараагийн миний live тай хамт байхыг хүсэх юм бол хоёр дахь өдөр та хоёр дахь дөрөв дэх бэм гараг бүр та бүхэндээ энэхүү live аараа Mass Academy-ийнхаа live page хуудасны live аараа та бүхэндээ уулзъя. За, өнөөдөр надтай хамт байсанд баярлалаа. За, мөн live аа минь үзсэн хэрэглэгч та бүхэндээ яг одоо live аа дуусгаад холбогдъё. Баяртай.